Бяцхан хамгаалагчид хүүхэд бүр чадна 10 дугаар анги. За, тавтаа морил. Энэ бол CUBG. Энд та хинч байж болно. Шидтэн, далайн дээрэмчин, мөн хүлэг бат. Бас зүгээр л эднэс цуглуулад хүүж байгаа хин нэг. Харин бид гурав бол энэ сервертийн томог. За. Бараг л томог. Хөөе Нико. Чи яаж ингэж ранка өсгöd байгаа юм бэ? Угаасаа чадвартай төрчихсөн хүнд яалтаж хэлээдэ найз минь. Чи насаараа надтай тоглосон ч намайг барахгүй л дээ. Бурхан минь. Некогийн эго нь ранкнаас өндөр болчихжээ. Нэр орой тэр лежендрийн даалгаврыг биелүүлнэ шүү. Ховор айтемтэй болвол би чамайг нээрэнгээс шүтээ. Андуута. Надад амьдрал гэдэг тоглоомноос илүү чухал даалгавар ирчихлээ. Би гарлаа шүү. Бай. Харьлаа. Орой орж ирнэ үстэй. За баяртай анда орой тарья. Алдартай Нико. Ингээд чиний найзууд чамд хэрэг тэгдгийг харъя л да. Нико юм байсан юм уу? Отоно Санфрэнд. Ямар заван зураг вэ? Ийм хүн тоглоод явж явах гэж. Нико ийм хүн байсан юм уу? Чи зургийг нь харсан уу? Ямар муухай юм бэ? Фэнүүд нь баяр хүргээд салахгүй байна уу да? Одоо яалтаж лээ дээ. Дараа л та нарт анхаарал тавих бас. За, манай багийнхан байна уу? Йоо. Дэни. Өнөөдөр нөгөө айтма авъя шүү. Айтма өөрөө авахгүй юу? Бид хоёр чам шиг хүнтэй лав нэг баг болмооргүй байна. Яасан бэ? Та хоёр ч надад тоглоод байгаа юм уу? Нико, энд тоглосгүй алга. Чиний тэр зураг, дээрлэхэлд чи интернетээр дүүрэн байна. Чи ч үнэхээр хогийн гар юм да. Энэ юу вэ? Энэ Нико гинү? Нико ийм хүн байсан юм. Отоно Санфрэнд. Ямар цагаан зураг. Хин нийтлсэн мэдгэдэггүй ганцхан хуурамч зурагнаас болоод бүх зүйл ингээд дуусчихна гэж юу? Надад юу басныг хэлээч. Энэ зурагн дээр хүн чи мөн үү? Сайн уу? Би бол хөөрхөн мана, хөгжилтэй мана. Сэтгэл санаа чинь яг батарейла болчихсон уу? Би болж ин. Чиний стрессийн төвшин 99% байна, Нико. Цахим дээрлэхэлтийн жинхэнэ сангдаг жишээ энд байна. Байц. Та хоёр юм бэ? Админ үү? Энэ нөгөө зураг мөн үү? Энэ зураг дээр чинь би биш шүү дээ. Бид мэднэ. Ягаад гэвэл манай алгоритм энэ зургийг эвлүүлэх болохыг 1/1000 секундэд таньж тогтоосон. Гэхдээ хүмүүс програмчлагдсан биш учраас сэтгэл хөдлөлөөрөө хандаад байна. Чамайг зовоож сэтгэлийг чинь өвтгсөн энэ зураг болон сүрэг комент гүтгэлэг доромжил нь нэг төрлийн цахим дээрлэхэлт. Нико, чи өрөөндөө шигдэн ганцаараа хямраад энэ асуудал шийдэгдэхгүй. Цахим дээрлэлтэй хэн ийм хийдэг байна? За би яг одоо шалгаад өгье. Миний бодсон шиг олон хуурамч хаягнаас энэ зураг интернетэд тараагдсан байна. Хэргийн эзэн харин энэ байна. Shadow user-ээ? Нико, санаж ав. Цахим орчин бол бодит ертөнц биш. Гэхдээ чамайг хинч биш болгож болно. Энэ зурагнаас олж найс нөхөдгөө болсон. Надад хинч итгэхгүй. Тийм биш ээ, Нико. Чи ганцаараа биш. Энийг хардаа. Багшаа, Никодод төстэй зургийг хэн нэгэн санаатаагаар постлж муухай комент бичсэн. Энэ Shadow user гэх хаягийг шалгаад өгөөч. Бид Никог энэ зурган дээр байгаа хүн гэж итгэхгүй байна. Багшаа, та шалгаад өгөөч дээ. Энэ зураг бол Нико биш. Бид нар Никод итгэж байна. Тэд надад итгэж байгаа хэрэг үү? Тийм ээ. Гэхдээ чийч гэсэн гүтгүүлээд дуугүй байж болохгүй. Гэр бүл багштаа мэдэгдэх нь репортинг хийж байгаа зөв тактик юм. За, ойлголоо. Зөвлөгөө өгсөнд баярлалаа хоёроо. Нико, сая сургуулиас чинь ярьж байна. Энэ юу вэ? Кибер гинөө? Миний хүү компьютертаа вирус оруулчихсан юм уу?
Үгүй аа. Надад тусламж хэрэгтэй байна. Би тэнд бүгдийг ярьж өгье. За миний хөө сандрахгүйгээр тайван хоёулаа болсон явдлыг ярилцъя. Өнөөдөр таныг энд дуудсан шалтгаан нь сүүлийн үе цахимаар тархаад байгаа зурагтай холбоотой юм л да. Та энэ тухай Никогоос сонссон уу? Тийм ээ, өчигдөр орой энэ талаар дэлгэрэнгүй ярилцсан. Бид бол тэр цахим махим гээд байгааг нь сайн ойлгохгүй ч гэсэн ямар нэгэн дээрлэхэлтэнд өртсөн гэдгийг ойлгоод байна л да. Харамсалтай нь тийм ээ. Цахим орчны хэрэглээ ихсэж байгаа энэ цагт багш эцэг их бид нар хүүхдүүдтэйгээ маш сайн ярилцаж, анзаарч, аюулгүй байдлын талаар ярилцаж явах хэрэгцээ улам ихсэж байна л да. Тийм ээ, тантай санал нэг байна. Өнгөрсөн хугацаанд Никотой холбоотой хуурамч зураг маш их хандлт авсан. Энэ асуудлын учрыг олохын тулд бид маш их хичээж байна. Надад итгээрэй. Энэ удаа би үнэхээр ийм зүйл хийгээгүй. Би чамд итгэж байгаа. Холбогдох газар нөгч хэн ийм үйлдэл хийснийг илрүүлэх арга хэмжээ авч байгаа. Баярлаа. Би ч гэсэн хүүхдээ тийм зүйл хийгээгүй гэдэгт итгэж байгаа. Харин тэр постонд ор гүтгсэн, доромжилсан олон сөрөг комментууд байсан нь Никод их хүнд байсан байх л да. Яг ийм үед нь та хүүгээ ойлгож, хажууд нь дэмжиж байгаа нь их сайн хэрэг шүү. Тийм ээ. Нико сайн хүүхэд бас тэрнийг хамгаалах олон найз байсан нь энэ асуудлыг шийдэхэд ихээхэн тус боллоо. Хамдаа уучлаарай. Бид тэр хуурамч зурганд итгэсэндээ үнэхээр харамсаж байна. Тийм ээ. Гэхдээ өнөөөрөө лежендари айтем авахд чинь тусалбал намайг уучлаа гэж тооцох уу? Болж байна. Ха. Та нарт энэ удаа ганцхан боломж олох юм. Гэхдээ энэ удаа та нарыг кэр хийхгүй шүү. Хүүхэд бүр цахим орчинд хариуцлагатай байж найз нөхдөө хамгаалж чадна.